Йой, миний хайр ямар хөөрхөн юм бэ? Йоо, хайр майр шиг Ариука, чи болчих л доо тхүү. Болчих л, одоо миний араас гүйхээ болчих л доо, би ч бас гуйж штэ. Би чамайг тоохгүй штэ. Чи тэгвэл яагаад намайг тоодоггүй? Би чамайг яаж тоох юм бэ? Чи наад царайгаа хар л даа. Миний царайг хар л даа. Тэнгэр газар шиг ялгаатай байгаа сте. Йоо. За, тэгвэл хоёулаа нэг тоглоом тоглоё. Хайраа. Би чамтай тоглоом тоглох. За, тэгвэл найз гоё тоглоом тоглоё. Чи гараа ингэдээ. Чамтай би одоо тоглоом тоглох юм уу? За, гуйж штэ. Би миний эрхийн хурлыг хийдэ. Йоо. За. За. Йоо. Би чамтай бараг хөдөлчлөө. Би тэгээ гоё л байгаа биз дээ. Гоё мэдрэмж төрсөн үү? Ажлаа хий. Хөөе. Битгий намайг ингээд ажлаа хий, Ариука. Гуйж ин тхөө. Надаас чамаас бусад нь надад анхны харцаар дурлалтай шүү заяа. Ямар тэнэг үг вэ наа чи? Ямар чамд дурлаад ах уу? Йоо. Явж ажлаа хий. Би чамайг шарандаа авч сууж шалаа угаалгах юм. Шал малуул арчдаггүй байгаа шүү заяа. Чи харин тэнэгтлээ шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу, ахан даа? Хэдүүлээ болоо. Өө, ахан зүгээр ганцаараа явна. Шинэ жил тэмдэглэх газраа хайгаад манайх ийм 40 хүнтэй байгууллага байхгүй юу? Тэгээ ахан өөрөө захирал нь. Тэгээд л бас тийм шинэ жилийн тэмдэглэх газраа үүр хайгаа явж байгаа байхгүй юу? Зөв. Тэгээ 45 хүний хүлээн авах өрөө байгаа шүү дээ. Аа, байгаа юу? Байгаа, байгаа. Йоо, за, ашгүй, ашгүй, ашгүй. Тий. Юу, ороо үзчихгүй бас тий. Тэгээ Ариука. Хүн өрөө үзье гинэ. Сайн байна уу? Яасан байх? Аа, сайн байна уу? Энэ та нар ажилтан юм уу? Тий. Ямар хөөрхөн юм бэ? Хөөрхөн? Тий. Юу? Юу, энэ одоо надад өрөө үзүүлнэ сте тий? Тий. За, явах ахан дээр гялс өрөөг үзчихье. Тэгээ. За, тий. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн, сайн байна. Аа, ах нэг 21-нд гүлсэг хийх гэдэг. За, найз нөхөд хамт олон гээд нэг 40-д хүн цуглах гэдэг ахын төрсөт. Оо, байгаа шүү дээ. Тийм хүлээн авалт өрөө байгаа. Өрөө байгаа. Байгаа юу? Байгаа. Аа, за. Тий. Үзчихгүй байх. Тэр охиныг дагаа яваад үзчих. Сайн байна уу та? Намайг дагаа яваарай. Пүүх! Энэ охин ямар хөөрхөн охин бэ? Энэ юу, зөөгч юм уу? Тийм, зөөгч. Болооч би энэ ийм хөөрхөн охин модель хийхгүй яагаад зөөгч хийж байгаа юм бэ? Тийм, ахан дүү хар л даа, чи ямар хөөрхөн охин бэ? Юу, залаа залаа. Юу, би сайн нэг төрөлж ир өрөөг авцсан байхгүй. Тэгээ чи юу чи яах юуны захиалга өгч? Үгүй, манайх байгууллага шинэ жилийн чинь 21-нд. Би төрсөн өдрөө хийх гэж тэгвэл. Үгүй, би харин байгууллагын захирал хүн, шинэ жилийг чинь чам шиг тэг жижигхэн төрсөн өдрөөр хийхгүй надаа. Шинэ жилийн. Жижигхэн мижигхэн өөрөө жижиг юм байж. Өө, жижиг юм гэж. Хоол гард юм уу бас? Тийм шүү дээ хаа. Ямар гоё хоол гардیں۔ Хөө, наа хооллоос чи ах нөгөө байгууллага юм чинь зүгээр асар их байгууллага гэж юу байдгийм бэ? Нохойн баас. Чи хөө Би төрсөн өдрөөр ах нь энэ хоолноос чи 16-г 50 заяа. Хөө, ахан зүгээр 32-ыг тавьж идэх үү? Энэ өрөө юм уу те? Ямар зүүн маяглаад юм. Ариука! За, манай өрөө маань энэ байна. Гоё. Янзын өрөө. Аа, энэ нэг юуны өрөө юм уу те? Ах нь яасан байхгүй юу? Яг л нэг юм бай, яг л нэг ийм өрөө те. Тэгэд ингээд байсан байхгүй юу? Ах зүгээр аймар таалагдсан байхгүй юу ах чи те? Чи ийшээ. Чи яах вэ? Би байгууллагын захирал хүн. Чиний захирал махирал гэж юу вэ? Ах нь бол харин Европод Ариука. байсан л да. Цаг байж байгаа байсан. Ариука. Энэ удаагийнхаа харин төрсөн өдрийг Монголд хийх юм уу санаатай байх. Энэ бол яг харин болж ш байх юм заа. Аа, за. Гоё юм байна. Чиний төрсөн өдрийг энэ тоглолтон үү? За, танилцуулга хийе те. Тий, тий. За, манай Холливуд гэдэг караоке маань шинэ жилийн хүлээн авалт аваад эхэлсэн байгаа. 10-аас 40 хүний шинэ жилийн хүлээн авалт аваад эхэлсэн байгаа. Манай өрөөний сонголтууд нь болохоор өрөө болгон гэсэн өөр гэсэн онцлогтой болохоор өөрийнхөө сонголтыг зөв хийгээрэй. Чи яах гээд байгаа юм бэ? Чи яах гээд? Би харин өрөө танилцуулдаг юм уу? Чи тэр тэк рүү явуул да. Тэк рүү явуул да чи. Яваа. Тэк рүү яваач. Чи тэк рүү Өрөө танилцуул. За, тэгвэл одоо бүгдээрээ караокеныхаа талаар ярья. За, манайх болохоор сүүлийн дугааралттай сар болгон өөр дуу хийдэг. Тэгээд аа тий өөр дуу хийдэг шүү. Чи яах гээд? Өө, тэгээ бас юу яаж байгаа шүү ах нараа. Тэгээ манайх нөгөө меню гаргасан. Тэгээ хэрвээ та нар менюгээ сонгохоор бол өөрсдийн гэсэн менюгаа зохиож болно шүү. Тэгээ манай ерөнхийдөө шинэ жилийн багц маань бусад караокедоос хамаагүй хямдхан байгаа шүү. Тэр За хямд мөн мөн хамаахгүй. Манай байгууллагын шинэ жилийн менюг чи өөрөө зохио заяа. Ах нь чамд бүрэн эрхийн өгье заяа. Чиний шинэ жил энд болохгүй. За юу. Хөөе. Харин ахынхаа төрсөн өдөр дээр чи хамгийн хүндтэй зочин Чи ахынхаа зүрхэн дээр гараа тавьж би сонс тоо. Юу сонсогдож Энэ надаа. Чи яах вэ? Яах юм бэ? Түрүүн сая нэг ингэ санаж нэг өгөх юм. Яах вэ? Өөрөө дүүрсэн байна. А? Дүүрсэн. Дүүрсэн байна. Дуусаагүй шүү дээ. Дуусаагүй захиалга өгч штэ бид хоёр одоо. Дүүрсэн захиалга одоо авахгүй. Дүүрээгүй гээд энд хэлж штэ. Би одоо Дүүрсэн Арука наашир. Хөөе. Яагаад юм? Хайраа наашир. Үу хайраа. Тийм ээ хайр. Би зөвшөөрч байна чамд. За явъя л та зий. Йоо ёо ёо ёо. Ингэж нэг энийг болохгүй юм байна. Хүү чи хөө. Яасан юм? Аа? Атлын хоёр өвгөн харсан. Үнсүүлийн үнсүүлийн. Би тийм маялаад гараа зөө. Би бас өөрийнхөө юманд харамч юм шүү. Манай Hollywood Karaoke шинэ жилийн захиалга авч эхэллээ. Найз нөхдийн төрсөн өдөр, албан байгууллагын шинэ жил гээд та хүссэн өрөөгөө сонгоод үйлчлүүлээрэй. Чанартай хэрэглээ, соёлтой үйлчилгээг бид танд хүргэх болно. Hollywood Karaoke.